Сайн байцгаана уу? За, бид Монголын Улаанбаатараас одоо 200 км ойролцоох Улаанбаатар, Монголын хоёр дахь хот болох Дархан уул аймгийн Дархан дээд сургуулиас ирээд байна. За, бид нар нэг багштай 15 сурагчтай 16 удаа ирээд, за, энэ хамтын зохион байгуулж байгаа Хондор сургуультай хамтран зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагаанд оролцохоор ингээд ирээд байж байна. За, бид нар ардын урлагаа солилцох, өв соёлоо одоо мэдэлцэх, мөн одоо хоорондын харилцаа холбоогоо нэгтгэх зорилгоор одоо энэ үйл ажиллагаанд 8 7 номертой хүрээд ирлээ. 8 номер байгаа. Яг хятад хоёр дуу байгаа. Ингээд яг Монгол 7 номертой уртын биш, ардын одоо туумын хархираатай, ардын бүжигтэй, ардын үндэсний угсаатны дуутай ингээд бид 7 номер бэлтэж ирээд ингээд байцгааж байна. Тэгээд бэлтгэл ажлаа хийж байна. Эндхийн одоо хүмүүс маань их баг нэгдэж их сайхан ажиллаж, хамтарч ажиллаж байгаад баяртай байна. Оройн үйл ажиллагаа маань одоо сайхан болох байхаа гэж итгэлтэй байна. Ингээд хамтарч ажилласандаа баяртай байна.